Халуун тогоотой хоёр уйлдалт мах шарагч. Олон төрлийн хоолыг нэг дор бэлтгэх халуун тогоотой мах шарагчийг хүлээн авна уу? Мах шарагчийг 220 вольтоор буюу цахилгаан залгаж хэрэглэнэ. Хоёр төрлийн шөл бэлтгэх халуун тогоотой ба мөн мах шарах хэсэгтэй юм. Та одоо үүнийг сонгосноор шөлтэй хоол, хоёрдугаар хоол хоёроо зэрэг бэлтгэх боломжтой. Мах шарагчин дээр хамгийн сайн чанарын үхрийн махыг амтлан болгоорой. Мөн гахай махыг ч хоромхон зуур шүс асгаруулан шарж бэлэн болгоно. Махыг огтхон ч түлэхгүй, зөөлөн шүүслэг чанартай шарна. Загас, сам хорхой гээд далайн гаралтай бүтээгдэхүүнийг маш богино хугацаанд шарж таны амтлах мэдрэхүйг мялаана. Ороомог хуушуурыг ч шарж бэлтгэж болно. Ингээд зүсэн зүйлийн амтат шарж болгосон хоолноос гадна дуртай шүл зутан гэхчлэн халуун тогооны хоолоо нэгэн зэрэг бэлтгэн ширээнээ залж ирсэн зочдоо дайлаарай. Мах шарагч нь өндөр чанарын хайшаар хийгдсэн тул наалдахгүй бас түлэгдэхгүй юм. Өндгийг ямар ч тосгүйгээр шарж байгааг та харж байна. Тиймдээ ч цэвэрлэхэд ихэд хялбар. Та арчаад цэвэрлсэн ч болох юм. Мөн мах шарагч нь тос юулах хэсэгтэй учир та тос юулах савыг аван асгахад л хангалттай. Шинэ үеийн шилдэг гэрийн эзэгтэй та гэр бүлдээ өдөр бүр амтат хоолыг зориулж ирсэн зочин гижиддээ чадварлаг тогооч гэдгээ мэдрүүлэхийг хүсвэл энэхүү халуун тогоотой мах шарагчийг сонгоход хангалттай. Нүд ирмэх зуур амтат хоол ширээнд залгагдаж айлын гийчдийн нүдийг бүлтийлхэн амтлах хүслийг улам бүр бадраана. Амтыг хөглөж тансаг хоолыг бэлэглэгч халуун тогоотой хоёр уйлдалт мах шарагч.